Та бизнесээ шинээр эхлүүлэх гэж байна уу? Тэгвэл байр тоног төхөөрөмж, харилцагч хайж цаг алдах шаардлагагүй, шууд үйл ажиллагаа явуулж орлого олох боломжтой бэлэн бизнесийг танд санал болгож байна. Сүхбаатар аймгийн Баруун-Урт сумын 5 дугаар баг Дэнжийн 2113 тоотод Бурхан багшийн цэцэрлэгт хүрээлэнгийн яг урд байрлах хүнсний үйлдвэрлэлийн зориулттай үл хөдлөх хөрөнгө компанийн хамт үнэ тохирч зарна. 2025 оны 6 дугаар сард ашиглалтанд орсон 200 м квадрат талбайтай 9 өрөө бүхий хүнсний үйлдвэрийн стандартын дагуу баригдсан шинэ объектыг зарах гэж байна. Одоогоор бууз банш, ногооны нугаш, мөс үйлдвэрлэж байгаа бөгөөд бэлэн зах зээл тогтсон харилцагчтай болж үйл ажиллагаа жигдэрсэн хүнсний үйлдвэр маань Сүхбаатар, Хэнтий, Дорнод гээд зүүн бүсийн аймагуудынхаа номин худалдааны төвүүд болон аймгийн төвийн 30 гаруй 5 сумын дэлгүүрүүдтэй хамтран ажиллаж бэлэн бүтээгдэхүүнээ нийлүүлж байна. Өөрөөр хэлбэл танд үйл ажиллагаа шууд үргэлжлүүлэх боломжтой бизнесийн суурийг бүхэлд нь санал болгож байна. 0.1 га өмчлөх газартай, цаашид өргөтгөл хийх боломжтой 380 вольтын цахилгаан, цэвэр болон бохир усны шугамд холбогдсон, халаалтыг нам даралтаар шийдсэн, мөн 40 м квадрат бүхий амьдрах амны сууцтай. Байршил сайтай шинэ барилга, эрүүл тэгш газар, бэлэн зах зээл, тогтсон харилцагчид орлого олох боломж. Хэрэв та бизнесээ тэгээс эхлүүлэх биш, бэлэн суурин дээр эхлүүлэхийг хүсэж байгаа бол энэ боломжийг бүү алдаарай. Бэлэн бизнес, бэлэн үйлдвэрлэл, бэлэн зах зээл. Үнийн хувьд доорх утсаар холбогдоод дэлгэрэнгүй мэдээллийг авна уу? Утасны дугаар 96 11 52 21 91 05 88 83.